хичээлээ авахлаад хичээлүүдээ үзээд судлаад эхэлсэн байгаа юм байна. За баярлалаа. Тэгэхээр энэ цаг мөчид боловсролын болонг манаас сэтгүүлж ингээс сайхан та бүхэн түргэлээ. Энэ удаад ерөнхий боловсролын сургуулийн хичээлийг хэрхэн яаж нөхөж байгаа вэ талаар мэдээлэл та бүхэн түргэлээ. Мэдээгээ цааш үргэлжлүүлье. Эрүүл мэндийн яам Азийн хөгжлийн банкны хамтын ажиллагааны хүрээнд эрүүл мэндийн салбарын хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлж байна. За өнөөдөр улсын 3 дугаар төвлөнг энэхүү төслийн хүрээнд ариутгалын тасаг болоод нэг судлалын лабораторийн тоног төхөөрөмжтэй болсон байна. Ингэснээр эмнэлгийн халдвар ариутгал олон улсын стандартад хүрч байна. Эрүүл мэндийн байгууллагуудад тулгардаг хамгийн чухал асуудал бол халдвар гүйцэтгэлт ариутгал байдаг. Аливаа мэс ажилбарын үед баг хэрэгсэл дээд зэргийн ариутгалтай байх ёстой. Дэрэсэн тухайн өвчтөн эмч мэрэгчлүүдийн аюулгүй байдал чухлаар яригддаг. Тиймээс ариутгалын тасаг нь стандартын дагуу багж хэрэгслийг ариутгах дараагийн шатлалд хүргэх ёстой. Шинэ ариутгалын тасаг нь нийт 5 дамжлагаар ариутгах горимтой юм байна. За энэ болохоор одоо манайх бохир багж хэрэгсэл аваад угаацсан бол одоо дараагийн дамжлал нь болохоор одоо багж одоо энэ аппаратнаас одоо угаагдаад гарч ирсэн багж хатаагаад хатаагаа дараагийн дамжлал нь болохоор одоо нэг хатааж одоо ариутгасан багж хэрэгсэл одоо нэг хүнд нэг багцаар одоо эсэл хэрэглэгдэхээр нь одоо энэ өрөөнд цэг толгож багцлах нь гэсэн үг. За тийм багцаар нь ямар мэс засалт хэрэгтэй вэ гэдэг. Одоо жишээлбэл зүрхний мэс засалт орох одоо багажны материал сет, одоо мэдрэлийн мэс засалт орох багаж материалын сетээр нь багцлж одоо нөгөө нэг хэнэлтийн индикаторын цаасаа наагаад одоо энэ автоклавт орвол. Улсын 3 дугаар төв эмнэлэг сард дунджаар 300-аас 600 хагалгаа хийддэг. Энэ бүхэнд шаардлагатах багаж хэрэгслийн ариутгал чухал үүрэгтэй. Одоо олон улсын стандарт нийцсэн ариутгалын дасгалтаа уснаар өвчтөн эмч мэрэгчлүүдийн аюулгүй байдал 100% хангагдсан гэдгийг эмнэлгийн удирдлагууд онцоллоо. 3-аас 4 дахин нэг судлын лабораторийн одоо үйл ажиллагаа 2 дахин одоо нэмэгдэх юм боломжийг бүрдэж байна. За энэ нь бол нэгдүгээрт одоо эмнэлгийн дотоод талбарын эмнэлгийн тусламж үйлчилгээд одоо халдварын хяналт тэрнээс урьдсан сэргийлэх. За яг энэ жишгээрээ үзэхэд бол ер нь эрүүл мэндийн салбарт бол загвар жишг болох уу төвлөрсөн ариутгал нэг судлын лаборатори одоо ийж бүрэн одоо засварлагдаад бүрэн тоноглогдоод одоо дууссан байна. Төслийн хүрээнд нийцлэлийн 8 дүрэг орон нутгийн 13 аймгийн 3 дугаар шатлын эмнэлгүүдийн ариутгалын тасгийг шинжилсэн. Төслийн нийт санхүүжилт 38.1 амрикт доллар. Эмнэлгүүдийн ариутгалын тасгуудад өмнө нь ашиглаж байгаагүй багаж угаах, халдвар гүйцүүлэх автомат машин, хит тавиан цэвэрлэгч, ус цэвэршүүлэгч систем зэрэг тоног төхөөрөмжүүдийг суурилуулсан юм а. За их засварын ажилт хийгдсэн. За үүнд 483 сая төгрөг. За төвлөрсөн ариутгалын тасаг тоног төхөөрөмж 408 сая төгрөгөөр. За мөн нэг судлын лабораторид 1 тэрбум төгрөгийн цоошин тоног төхөөрөмж тавьж байна. За үүнээс гадна энд ажиллах эмч мэрэгчлүүдэд бэлтгэсэн. Энэ онд Азийн хөгжлийн банкны шугамар эрүүл мэндийн салбарт хэдийн томоохон хөрөнгө оруулалт хийгдэх юм байна. Тухайлбал нийцлийн 3 дүрэгт жишиг эмнэлэг барих бол орон нутагт 6 сумд жишиг сумын эмнэлгийг ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Мөн 8 эрүүл мэндийн байгууллагын төвлөрсөн ариутгалын дасгийн барилгын засварын ажлыг хийж тоног төхөөрөмж хангана нийлүүлэхээр болсон байна.